гэлэн дүрлэх хүчтэй багшин гавэн дулаа бэ шүнэг тэрлэн шүүр салдах омг бардам Хэдмаат ширүүн шуурганы ширгэг Гүүгүү айдан сэтгэл тайтагарч Шүрүн хайха баха мангол эрхүндэ Эрхэм үзэгч та бүгдээрээ сайн байцгаана уу? Самбарын сарын дэлгэц та бүхэнтэйгээ залгаж байна. За ингээд өнөөдрийн манай ярилцаана гол чичин бол за гинесийн тэмдэглэгдсэн одоо дэлхийд дээр бол аянтаа өссөн одоо хамгийн өндөр хүн манай Монгол эрхүүн Хош Ишин. За алгад ашиг багтаж байна гэж. За энд бол одоо манай хуучин жачин нам ам бай. Дэлхийд таваар амьдраа Дэдэс заяах Монгол эрхүндээ Дэдэ бүссэл Яг танаар бүр нэг нотгон хүн шүү дээ. Тэгэж. Ар орчин. Ар орчин. Дэдэн бүр унад ошуу. Онгнууд юм. Тэрийч онгнууд энэ сан бүлээ. Ашхан сан. Оо ашхан. Онгнуудаараа сайхан бүр би нэг анх удаа ажилласан чинь тэр чинь аяа нилээд эртээ. 2012 оны очсон тэр үесээр очсон. Бүр чагаан манхан бүр чагаан байсан шүү дээ. Тийм тийм тийм. Өнөө бат тийм чагаан манх байна. Бас байна тийм аа. Хүч одоо нийлэн засарчий. Өнөө наагүй засарчий. Өнөө бол тосондаа муу тоос юм чи. Аа. Надад нь тоонд тосондаа маа. Тийм аа. Тэгээ тэрний одоо яаж яануу бүр манхын яах юм? Манхын бүгдийг гүйсааж шүү дээ. Тийм аа. Өөрчлөж юм тийм. Гэхдээ манхны өнгө нь бас айдаггүй. Манай тийж юм манх бараг бүрэш. За шарвтар шиг ш та. Бид анх удаа очиад огнёсод очиад дуун чагаа. Чагаа. Өнөө л хамаагүй лээ. Тийм аа. Одоо ингээд тосон замд нөвтрөөд хавирах дээр тэр манх цагийн бүгдийг гүйсаагаад нэг чамаагүй лээ. Таны гэр яг хөдөөнөө байсан ш та. Нарийн хөдөөдөө мэнэ. Ухшунаас хол. Ухшунаас очиж өрөө гадж оноо. Тийм ба. Яг тосон зам бол яг манай айлын төмөр гарч ийн ойр ойроо. Аа. Замасан болоод миний гажир руу явлаа гэж хурц. Таны ахトゥ үйд юм да. Ахトゥ хоёр. Ахт. Өнөө өртөө тавуул. Тийм үү. Өөрнөөс юм өндөр үү гэдэг. Гөө гөө. Өөрнөө доо хүмүүс. Өргөд гатаан өөрнөө доо мөн үү. Өгийн хүн үү. Тийм үү. Метр 80 90 үнгүй юу. Одоо Аа. Метр 80. Аа, аполо талгын дан метр 80 байна. Аа. Бас өндөр хүн гэсэн үү. Тэгэл миний Уу юуныл бол бүгд тоо өнгө октор хүмүүгүй. Уу ада нөгд 70 метр байсан. Аа, зоо 70 гэж. Оо надаа гоо уулна уулж ясангүй ба.
Аа ол болж эсвэл үж ээж ээ. Тэгээд би бас маний нутгаас нэг юм онцгойон гарлаа гэж баярлж ирсэн. Тэр сүүдрийн үед их гэх чинь өнөөдөр сэт тантай болжаад бас мэдлээ. Өнөөр би ч одоо таны ташаан толгож байна гэх бүгдээр өдрөөр. Одоо чи одоо 10 сар болвол таны хүүхэд чинь яг сайхан юу вэ? 10 сарын 2-нд бол ихээр яг бүгэн 2 жил байна. Аа. Бүр манаас одоо бүр таа би сүлийн дээрээс бүр ярьж үйлсэн. 10 сарын 2 нь одоо чи 2008 он ба. 2008 сарын 2-нд хүүхэд болсон. Тийм. Таны хүү нэр хин гэсэн. Нэр Тэйю гэсэн нэртэй. Тэйю. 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 Аа. Та өөрөө гэсэн. Төмрийн үйл гэсэн утгатай юм. Тэр нэ хөвгийн модын төв нь зугатынгад ирэн нэг цаг дүүсий гэдэг нэр байна. Аа. Тэр төвөдө юу нэ тэр нэр сонгож өгч байна. Аа. Аа, тэр нэр. Мм тусгайлаа надад танд хүүд сонгож. Тэр дөө мө тэр нэр. Сонгож өгч. Тэгээ таны хүү чинь сая гарах үедээ их оо юу? Марат юу? Нэнжин дурвалаа. Нэг дээд байна. Бас нэг ирээд ийм бодох юм гээсэн. Ихэлтийн жиг нь өндөр байж шүү. 804 лангч байгаа бас баггүй. Таны таас өөр нь хүү? Миний хүн бол бас тийм 2003 оны 10 сарын 1-нд гар. Та хүн нэг өдөр шүү дээ. Төрсөн өдөр нь өдөр нь 1 нь 10 сарын 1. 10 сарын 2. Миний бол 10 сарын 1-ний өрөөний 7 цаг 50 яа. Яг тэр үеэр. Манай нь бол мөн өртөн 4 цаг савна байга. Цүнгэл хоорондоо динийж өрөх байх цагаар нь бол 10 сарын тэг өнөөдөр манай уурсан ч очи яг таац. 10 сарын 1, 10 сарын 2 одоо удах чгүй өөр хүүхдийн хаан төрсэн өдрийн баярыг бэлгэлэн дээр. Яг одоо хүүхдтэй болсон тэр мөч бол лавтай хамгийн баяртай цаг мөч байх уу? Тийм үү. Би одоо доорагаас наснаа матна гэр бүл байгуулад үр хүүхдтэй болно болоод гэн хүүтэй болно гэн баярлж байна. Хүүтэй болсон шүү дээ. Тэгээд улам баяртай. Доор баяр. Доор баяртай болсон. Самбарын сэний дэлгэж. Чөлөөт сэдв, чөлөөт ярилцаа. Чөлөөтэй жооч. Самбарын сэний дэлгэж. Самбарын сэний дэлгэж. Чадны хөдөлгөөн хоорэ. Аг тэр өдөш тэр өдрийн мөчөө эргэж болоод одоо хүүхэдтэй болсон тэр мөчөөд би миний хүүхэн бол одоо сая 6 сар бас болоогүй байж шээ. Одоо сая 5 сар илүү болж байна. Яг миний хувьд одоо хүүхэдтэй болсон тэр мөчөөд одоо ястаа бүр баярлаад. Манай гэрийн хүмүүс бүгд бүр баярлаад байна. Ястаа бараг хүү вэ нэг бодож байсан чи хүүхэн байж. Дуугийн сонсоод хүү байж. Тэр мөчөөд аа болсон мөчөөд бараг хамгийн баяртай. Та өөрөө хэн чэжилж байна хамгийн? Шөөлж ийна тэр юм хамгийн сонир санагдахтан тийм шүү. Өнгөд үүдэн дөр нь хөлөөнө гэдэг өмч хэлнэ. Одоо да гарла үжигтгээртлээртлээ. Өнгөө чанган житл нь хүүхдийн ийлх дуу гарна. Тэр үед л дотор их сайн сайн нэг төш үсрэе гэж бодоо. Тийм юу нэг гих юм үсрэхөөл дотор хөнгөрхөө байдал санагдана. Би ч хэд мөн тэр ихэн гарч ирсэн дард нь штэ. Би одоо баг одоо юу ширх юм өнөө бодвол инээ төр нь хоёр. Хамаачгүй хүндэртэл ус авч гэсэн үг. Одоо баг 20-30 хүн л утас авсан да би одоо мөнөө хөвгтэй болж сая гарч иржээ л гэдэг. Тэгээ Жермэн оо их сайн болоо баяр үргэ. Жермэн наадам хийгээд болох уу? Жермэн над ямар хамаатай юм уу? Одоо хамсрах чинь тэр наадам их үү да ямар ч юм. Хэлгэн ус одоо миний санаа бол одоо бас нэг хаш нэг чиг чилүүл дотор амар нь ш та одоо. Юу гэж чинсэн одоо бол би өөрөө мөтгөх гэсэн үг. Одоо хүүхдээ бол болж одоо тийм ярим хүнд хэлмөр юу гэдэг та одоо хүн идэлхөө өргөн ийсэн ч биш. Гэвч одоо нэг хэв хүнд бүйнд авч ирүүл удаа гэж юу. Тэгэхэд үнэн бас тийм аа. Тэгэд хүүхдээ болсон баг гэтэр одоо жишээлбэл эмдгийн хорооны үүдэн талжсан харин аа болсон усууд бол одоо мөн тэр зөмгчдэр бол бүр утсан бариад яарч ялаа. Байдаг хүмүүстэй бүр хэлж байна. Одоо хамгийн нэг амархан нь бүр имэйл бичжээ ш та. Ямар чагд аль мөчд хэдий чагд хөөвтэй болоо хүүхэнтэй болоо бүр тэр чагийн бас бүр тод тодорхой. Бүр имэйлэр ингэж явуулж байна. Та хүүхэнтэй хүүхдээ болсон нэг тэр мөчд. Аа бэлээ тэр хүүхдээ болсон дэр чи надаа үлээртийн а үрэра 4 цагийн үед тэгээ. 4 цаг савны үед бол одоо тэр хавийн сүн ханы тэр өмч оронд.
테르 논리 있는데 디얼들 소지 비올테르 똑같은 같은 소지 이제 나 들었다 진짜 울려 또 왔다 왔지 왔다 대 동났 정 배든 있다 타는 때 들 엄청나게 제가 다 됐지 아 또 오래 가지고 오가지를 가 왜 엄청나게 다 됐지 많이 울었지 많이 울었지 아 나도 많이 울었지 나도 들어올 엄청나게 들 엄청난 거다 잡을 마스터리다 뭐나 어떤 오늘 어떤 오늘이야 남진들은 난 많이 흘러지지. 저들 몇 내내 있는데 돌아다 전니 내내 때 어디 다 하는 놈을 염을 가요. 어디 제가로 농투고 맞다슬리 뭐. 저도 아무 인 때문에 아주 맞다슬리다 봐 아무 말 안 해. 엄청 엄청. 엄청 되게 했지. 동호 갖다 좀 막 아무 맞다슬리스. 저도 동호 맞다슬리 맞. 가린. 테르 못지도 감게 아유스 때 좀 되게. 아들 긴장돼 자국이 맞지 대. 아 감히 산들도 맞지면 되죠. 제가 돌아다 대단 이유나 뛰어들면 제가 다 가인 모습도 알았던 것 같아 좀 제가 아무 다 됐지 하다. 미스 자슬기 기우 있을 때 가리 모습 좋았던 것도 오늘 훈이 알구나. 비 와서 만에 네가 매도 와서 미스 자슬기 기우 있을 때 어디다 가리 모습 대로 비 와서 틀니 부르 옹시 찾았던 거 오늘. 비 틀니 비 간차라 말씀 제. 비 부르 옹시 찾았던 거 아 봤는 것 보고 두 분 것 어디 틀니 들인 것 우측 뭐 어디 인 인가 좀 가라든 인가 아마 알다 믿게 들. 되게 미스 자슬기 논 야마로 우치 우치라 올라 아마 알다. 불 팀이 미치지 않아. 틀니 가리 모습 또 로아 뭐 와. 가리 모습 좋고 틀니 모습도 간치 콤 바이카 또 아마 안쇼. 티브들 이 애나치나 운든 팀 오처 바락대 갖고 정말 손을 흔들어야 우리 엄청나게 흔들는 대표 그것도 가고 있습니다 아따 테리토리 비도 왔다 애가 동으로 계속 와 아따 약 네 멤버들 털뜨는 거 아니어서 돌아와 그런 거야 저면 저거 가는 것도 돌아나란 저거 안나면 저 마스터리 그랬던 거 같았죠 저 많이 저는 제가 때 많이 했네 환적 그랬다 많이 저는 텐디트 서로 갔다 저 디미는 그 반짝이로 봤던 거야. 예전에 맞다리였던 거다. 알았다, 덜어드릴래. 반짝하고 또 하던 그때 완전히가 다 덜어놨든지. 반대주죠. 반대로 좀 반짝하고 매지, 이런 거 매지죠. 아, 그럼 다 들을 수 봐. 아무 암지도에 나타난 정한테 여자 하자 정너 정하다 냄진 노르랑 매지. 호텔 반지야 갔다도 요 바일라다 호 베라다 담배들지 근데 어차피 운 바일지야도 다네 술친들 아이론 서울지들 다 버리니 예스 메스 뭐다 함긴 바이러스 뭐지 호텔 왔어 호가 이게 투어스 나 다네 호가 뭐 이게 봐서 술친들 사료 예르디가 또 다네 때 호지 아다 길지 아 다네 호가 뭐 나도 지금 단테 아이마 아이마 무슨 와서 아이마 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 팀아. 그때는 그때는 더 잘 하라. 아, 담은 듣지는 뭐 제가 동주 가지는 팀이 왔던 거다. 듣은 그걸 다뤘을 분들 하기는 대해서 되는데 저도 못 이랬다. 요즘 제 아다 타네 후후다다. 아, 니그두가 듣더니 요도 내내 다 임 톰 후후다 가라다 했어. 팀아. 나임직 들었나. 아다 후후때 와서 뭘 거야. 아다 후후디 서러나 гэдэг чинь аавэж болсон хүнэ хамгийн одоо сэтгэл зүйтэй одоо боддог хамгийн одоо боддог учир нь одоо тийм штэ одоо хоёр нас болсон таны хүр одоо нэлээд их болсон 7 хүрсэн 7 хүрсэн тийм сургах дараа одоо хамгийн хүч тавьж таа би бүр тэр жаахан нэлэх хөхд одоо 5 6 сартай байхад өнийхөө л дотроо бодсон шо а энэ хөхдийг их тэгэж аваас сургаахгүй их тэр өдөртэй ном содр үзүүлээ тэгээд одоо манусын энэ жоан сургаалт сургаан хөмжлөө энэ хэлбэрд бол өөрөө ханамжгүй байхлаар хөхдөө одоо тэр ясаар юм явуулахгүй ингээд яг өстэй өөрийнхөө чөлөөтэй байлгаж яг бодно бодгодоо тэгэж бодно хийхтэй бол тэгж хийч чадахгүй байж бас сандарна тийм яалаа гэдэг өөр сандарж одоо энэний нэг сургуулийг өртгөө очоод нэг дэвтэр аваад ирэх зургийн дэвтэр авчираад үзүүлж хэлээ өдөртэй бас хүн хардаг хүнээр а энэний өнөөдөр үзүүлээ үгүй юу тэрийн үзүүлээ үгүй гэж өөр тэрэндээ санааж авч яна хэрэгээ тийм тэр янхын жилийн наатаг жийл хуваатай дэвтэр мөвтөр одоо авч үзүүлдэг шүү дээ та бол одоо хүүхдээ юм жоохон яг ямар юм хийх хүн болоос гэж бодож байна би одоо хамгийн сайн нь бол одоо багаас нас хат битг хамгийн юнест мөн хат битг үзүүлж байгаа. Дээс бийнэ өндрийн хамжигын үзэж байгаа тэгэ надаа хамгийн зөв нь одоо нэг чиг 80 метр дээш юм болоо одоо битгий байгаас. Тамрин одоо тантуулъя гэж байна. Яга тамрин зүг тандлах юм. Та өөрөө нь өөрөө нэг хүн бас тамирчин бол тамирчин болох юм.
тамирчин яг болов? Би тамирчин болд төр төрөө би бас мөндөө сагсан мөнгөөр наадад ортой баг сургууль дээр гэдэг. Аа. Миний энэ бол хөл өмдөгтэй батны шалтгаанаар бол би энэ сагсан мөнгөний юуныг шийдвэр гүтэрсэн бай. Хөл одоо бол тэрэн тагэлд сайн хөл. Өнөө одоо бол тэрний 20 насны үеэр ч хөл өмдөгтэй болчихжээ. Аа. Тэнгэрэн бол одоо би энэ сагсан мөнгөний бол наад гүтэрсэн бай. Энэ харамсалтай. Ингээтэн бол би хаваран на бэйнэ өндөрнээ юунаар нь юунд наад бүгэн сагсан мөнгө наад гүтэрсэн болотны хойд үеийн би хүүтэй болно томны миний хүү одоо нэг чиг 80 метр төсөө гаргалаа одоо би тэр заавал сагсан мөнгөний наадмын төгт тамирчин болгоно. Энэ аав ээжийн сэтгэл байш. Уучлаарай, ээвэртээс баг байхад хоёр хүн настай байхад одоо нэг энэ хачим юу хийлэг нэг ч өөрж оруулж байна. Гэхдээ манай монголчууд бас хэлдэг шүү дээ. Нэг юус бүтэх хэдэн үеийн хүн дамж яах гэдэг нь бас тийм очиртай үе хаа зэрэм. Одоо би энэ шинэл дээр үед нэг нүг бүх бол ихсэн бол дийлсэн бол жав дараа үеийн бүх болгоо. Аа 2 3 үе дамсны дараа үнэн бүх гараад ирдэг юм байна одоо. Тэр нэ талаар хөнчгэд бас өөрийн хүслийгөө хөөхтэй найдах юм даа. Одоо дан таны хүүхэд чи юм штэ. Үеийн хүүхдтэй гээд та бол бас тэр хүүхдээс өндөр мөртөө хүн дүү. Өнөө өнөө бас 32 юм байна. Тийм ба. Бэний өндөр нь бол одоо 92 см байна. Та үзсэн барыг хотын барыг сагсан мөнгө наач. Одоо би өнөөний байдлаар үзвэр одоо өнөөний байдлын хоёр бүрэн насны хүүхдтэй үзвэр одоо бараг тэнтэй бараг ичээр өнөө бол дэмий өндөр. А онцгой биш гэсэн үг. Бараг хоёр бүрэн насны хүүхдний ир байна өнөө бол. Манаас энэ хамаг гол найз ээ. Аав нь ийм өндөр бийтэй байх юм. Хүүхд нь лав өндөр байх вэ гэдээ ингээд бодсон да ингэж. Өөрөө нэг бол таны хувьд авчихлаа. Таны аав ээж, таны аав ээж таны гарч ирэх үед лав тэгэж бодсонгүй байл гэдэг. Тийм ээ, тийм ээ. Тэр түрүү төрөнд багтсан байна. Та жоохон юм тийм Багдаан сон онцгой өндөр хүүхд гэж юу? Би бол хаш Багдаан бол би мөн баг сургууль битэг үүтэй гэдэг бол хаш хамт сургууль таатам бол нэг толгой өндөр. Аа. Хаш өндөр. Дэс хамгийн тэ өстнөл одоо мөн 14.8 гэдэг үү одоо 2 м гараад ичээ. Аа нэгэл цагаар яг олны анхаарал татлаа гэж. 2 м гараад ичээ. 14.8 ч одоо яг хамгийн бэ өстөг цаг шүү дээ тийм үү. Бараг хөдөө хугацаанд дотор үс. Одоо миний энэ одоо мөн 22.3 өртөөр одоо миний өнөөний хамт өртөөр үсчээ. Тэрнээс тасам үссэн. Аа 22.3 болох нэг тийм үү. Одоо өнөөний бархны аварлаар үссэн мөн одоо яг өсөөд ясан бол одоо одоо өсөөд ясан бол бас яхаа өссөн бол одоо болохоор бас дэлхийн хамгийн өндөр хүн шүү. Одоо таны дээр бас нэг хүн гараад ирсэн байсан тийм үү. Одоо миний дээр то нэмэг өндөр хүн түрүү нагны хэд байна. Аа. Тэнгэрийн өнөөний аяндана өвчнгөө аяндана өссөн хүн өнөө гараад. Тийм ба. Тэгээд би өнөө өмчөөрөө байцаалтнаар бол ямар өвчнгөө. Миний өвчнгөө би өнөө өссөнгөөний өвчнөр өссөн биш. Тэгээд аяндана өссөн хүн. Аа. Өмнө тэгэндээ төлөв одоо нэмээ бол жинетийн тэмдэгт. Аа, тэгээд. Жинетийн тэмдэглийн тэмдэг өвчнээ. Өвчнөдөө хүн дөрөв юм өгөхгүй. Өндөр болдог өвчтөнд юм бол яах вэ тийм үү? Дээлээ манай. Өөрөөр нь ер нь манай Монгол хүнд алерт ийм өндөр байсан магадгүй шүү дээ. Манай сари бүр гэдэг үе үедээ ингээд бүр ийм богонхон болсон мó. Ая, юу лээ өндөр хүмүүс өмөрсөнд байж ба. Нэг юу лээ манай тэр нутагт нэг эртний Лео улсын өмөөл гээд гарчихв. Өмөөл ч дээ. Өмөөлийн тэр одоо тал өмөөл бай. Бараг манай аягийн ширээн ч нэмэн. Бараг өннийн энэ завд. Өмөөлийн суудлын үди өргөө. Өнгө бодол лав тэр одоо том хүн байсан магадгүй. Тэр гүдүүн том сэлмэйг эргүүлэх. Бараг тал шиг бийтэй сайхан бийтэй Монгол ирсүүд байсан ба. Та бол та Монгол эрхүүнээс та хамгийн өндөр байш ёо тийм. Одоо бол одоо бол тань шиг хүн ховроо. Миний волтын дотор бас намаад өндөр хүн байна. Би нэг зөв волт дотроо. Тийм аа. 2 шиг 40 өдөн метр. Одоо гадар болтол гүн өнөөлө хэрэг гарчжээ. Өнөө гадар болтол бол Ухаранд батал яг нэг сезоны нэг 20-тэй тал. А Ухаранд аа. Түүн батны өлөсөнэ орсын тэнд батныг ямны бүдөөний батны гар. Тэр бол бүгд өвчнөр өссөн үнэ. Өнөө өвчнөдтэй тур. Аа. Таны аав бай сайн байна. Миний аав бай одоо өнөө юу? Өнөө миний аав гүлээ шүү. Тийм юм уу? Өнөө 94-тэй гүлээ. Тийм ба. Би ч одоо 90-тэй байнгээ сонсчсан одоо байх үе гэж бодчихсон. 94-тэй гүлээ.
이런 데로 때 무슨 데로 그 엔딜 굴레발라 거름질이 내가 봤지. 되고 만나서 사이로 니 부르미 비 부르 바 부르 바이 호이가 봤지 바 사이로 혼 굴레 되자 굴레 하나 부르 이런 게든 나스테 언더 나스테 왜시 마가 티 야르치세 이런 데로 나스테 되고 전에 우리 그 후기 브라운 우지고 얼도 되고 얼도 되고요. 아다 배 달리는 달림 맨에 아발로라 일 가라 돌아 나 어도 왔어. 개마 뒤엔 성스콜레 루트노 이모로 얼도 되고래 어도 왔었대. 아다 배 달리는 허림이 있으면 어떤 부르 말은 것도 어떤 멘트야. 팀마. 하나 아웠다 말은 하나로 말은 감기 바카르칼라 못하도 그래. 그 팀마 만에 아 멈춰라다. 내가 그 배인에 온들어. 그리고 그로 보통에 인도라다 만에 아 멈으러 나고 버틀 팀마. 그 만에 멈으러다 만에 만 사일에 대고 쓰러다 보거든. 내가 어디 어디 있습니다. 낮 말았던 놈은 내가 어디서 사야. 자하이 тэр үед чинь одоо та би басаас үүдсэн таныг 40 настай байх юм үед бол ээж баран ингээд нас болсон ингээд ярьсан баг тийм тийм манай өөдгүүлээ багаар 10 жил болчихжээ би 40 төртөөд тэгээ танд одоо явахаас өмнө байдаг одоо чи нэт тэр үнэн л одоо варын суу сай готл ойг дээр нь дулаа сайн ойно одоо л би нүдэн үдтэн толоо тело та жүш сай готл ойднад ойдөг нөө одоо э орон ойдгонд ойдөг тэн гүтрэг үнгүй манай мом одоо гэрсуулаад нэ тийч нь ойдөг л өст тэр үчир нь ходолж аваад тийм юм том ном шахаа гэж үгүй тэр үед одоо таныг бас мэддэг хүн бас байг одоо бол одоо бүх бий хувцсыг хүн бүр таа тийгээд авчихсан одоо өнөө одоо таныг үлээ өнөө одоо хүмүүс бүр танд ояад тийгээд авчихсан сай болоо одоо мөн нэ гадар ухтын дөөгөө германаас герман пендитлээ одоо шин төндөд тийм байл а бүтэн бүтэн жаав шүү. Мен бүтэн миний мен өмсөж байгаа юм шаа гэдэг тэн байла. Манай миний шаягаар яваад байна гэж. Тэгвэл таны өнөө тийг 20 үед наснаас нь ийм өндөр болсны дараа тэр үед бас ихлээд хүн өнд тэндэг тэнхоо газар очвол хүн кейх царж ийж ба. Ва тэр ч одоо хөлгөнгөө. Манай мөн тэр орчны нэ нана эл айн гэм өнтөн асхан готгоны тэний уулаа одоо чимдэгний ичээс юм уу өмрөг баг ба. Одоо холын хүн хаан тэр хаалгалаа энэ юм чинь одоо. Энэ ядны өндөр үнэ энэ тэр өтнөр өссөн үнэ. А тийм л эрүүлэн биш ээ. Одоо миний нүүр нүгтэй яолооч одоо хаар тэр чинь аль дээр уу тийм үүрэл чинь яа тэр чулуула. Тэр үс та дотроо тэр үнэ бид одоо болоод арим үнэн гэж саалтаад ирээд мэдлээ одоо би бас дотор ирэв үгүй. Хүн өнгийн хүн эвэтлэн гэдэг юм дий. Би яг нэг мөндөө болоод хүн ингэж нүд үзэгтэй. Нийм тэр одоо гэнэ өвтнөр өссөн үнэ би бол сэтгэл санаа бол тэр үнэ одоо өнгөрөө тэг юм уу байж. Заав ээжтэй гомдчихсгүй юу тэр үед. Гомдчих гомдчих юм. Тэр зүг гомдгоо. Тэр үедээс хүнээр нэгэд гасаагаар л хүнээр нэгэд туулаад одоо нэмээ тойроод үзээд хүн одоо би сэтгэл хаас. Дотор нь хаас. Өнгөрөө. Тийм тийм. Ерөн тийм шүү дээ. Хүн бас намайг юу гэж бодож явах вэ? Тийм ээ. Одоо чи нүүн нүмтэй руулаад хайртай цаасан гараад ивлээ одоо юу ч гэдэг юм аа тэр цуулаа. Тийм. Тэр үед таны аав ээж бас чамайг энэ талаар тэтгэрүүлж хэлж ясан учраас байна уу? Одоо аав ээж руу одоо тэрэд руу одоо гэр бүл болж бүтрвэл байна уу? Намайг товч хэвчээ. Өөрт одоо юу байна? Тэр үед одоо ямар учраас хэтэрхээ өндөр болсноос одоо дээш бэйнэ өндөр хамгийн шалтгаан нь одоо түүний манай гэр юу бас ядуу. Тэр түүний ядуу өнтэй багны арим нь ядуу. Тийм шүү дээ. Бол эвэ тэр бүр үр авдаг тэр. Түүний миний шалтгаан нь одоо гомн жис бэйнэ өндрийг харгаанаа тоо. Гол шалтгаан нь. Тэгээ таны одоо байгаа амар буянтай зүйлтэй бүр ийм сайхан бүсгүйтэй болсон. Бас хүүтэй болсон. Таны бүсгүйг бас сүлжээн дээр бас бичээсэн. Би одоо бас нэг хүү гарна. Бас нэг хүүтэй болоо гэж хэлсэн. Хоёр хүүтэй болоо гэж хэлсэн тийм үү? Тийм л байна. Би сүлжээн дээр одоо лань бичсэн. Юу ч юм. Наа та яарсан байлгүй даа гэж. Та бас нэг хүүтэй болох санаагүй юу гэдэг. Гэхдээ одоо мэд тэр нэг. Өнгөж одоо одоо. Өнгөлөр хандраа нэг хүүтэй болно юм одоо би одоо гомдгүй. Одоо таны хамгийн их бүгд хийж байгаа юм бүр хүүнээ төлөө юу? Одоо тэр ч одоо хүүгээ хүүнээ төлөө шүү дээ. Энэ хүүгээ надад тэгээд өрүүлэн энэ бичиг судалт тэгээд үзүүлээд одоо энэ зэн нэгэн дээр одоо хүү юм уу одоо сайн авч яг бол юу нь одоо жийл дүмэн шүү дээ. Нэг сайхан Монгол ирэх хүн одоо тэгээд монголоор сурна уу? Одоо монгол гэтээр адилт хор шүү дээ. Ари адилт хор шүү дээ.
та чи одоо жишээ одоо таны өчн гэрт 10 жил юм өгөө боллоо. Яв яв хуйтамаас одоо гол болсон одоо амх төрөө тань шахаа гэж үгэж одоо өөж үний тэр үед хийж өгдөй л тэнхэн төдий. Тийш үү. Хүүдэний 12 шахаа аяад үлдээчихё. Тийм бидээ ингээд л явж. Тийш үү, тийш. Өргөө бас нэг өөрөө хөлж гарсан уу бас нэг жавлон лав хүүмэн бас бүй бүтүүдэй гэж болсон. Тэр хэрм хилээ одоо нга аав суула. За уул наав ээжийн жохом яаж ясны одоо аав суул хүмүүс нэг үлгээ ялгаа штэ. Өнгөсний дараа одоо тавас нэг жишээлбэл одоо хэрв аав ээж минь байсан бол эсвэл одоо тэрэнд би нэг юу нэг хийдэг бол ярдаг бол гэж боддог. Одоо жишээлбэл маний тэрнес жижигэн дээр бол ярмаа одоо аав ээжийн сүудэр юм юм ярдаг юм уу тийм нэг жижигний юм байдаг штэ. Гэтэл боттой амьдрал дээр жарим учир нь эдлгүй болооч хүмүүс сэтгэл дотор тийм нэг төрөгдөл үүсэх болж байгаа. Би нэг сонсон бол аав даа нэг өөрийнхөө гараараа барьсан нэг гэр барьж өгөө гэсэн тийм үү? Өндөр тийм аа энэ бол би таны бодлыг сайн сайн манай надаа би өөрөө 2004 онд гарч ирсэн. Тийм 4 онд таныг одоо барай. 2004 онд гарч ирээд бол гарч ирснээс өмнө манай тэнд тийм нэг захны хол өнөр хэлж ирсэн нэг хүн. Тэр бол би намагийн мөдөд бол тэрний захны хол өнгөний аа захын бол өнгөрөө тийм юм гүнэ. Сайн. Өвдөнтэй тань шинэ. Тэр бол намайг авч ирсэн өднөдөө жарч. Энэ бол тэнэг өднөд бол бас би эснээ тул бол одоо хүнний тоглоом нэг сайна. Өнгөснөө тул одоо манай тэмдгэн одоо тэр чинь сонноо ороо. Тул одоо манай энэ өвөр монголын омратын сонноо ороо. Тийм тийм. Энэ тул хүн мөдөдтэй одоо нэмээ ердөө омратын сонноо орооны ороо одоо намайг тэндээр хийж ирээд тэр өнгөнийн хараад өнгийн ороонд ирж буин байцаалт хийж. Буин байцаалт хийгээд бол одоо гурван өдөр байцаалт хийгээд бол одоо нэг өвтөнгөө түүний чиний нуул бэний өнд өрөөний өвтнөр өссөн биш юу аяндаа өссөн аяндаа өссөн өнөөдөр чиний дотор өргөтөн бол одоо нэг готын өд натны хүний өргөтнө юу нэг байна аа тэгээд өнөөдөр тул өнөөдөр одоо энэ омратын цайны хорооны дараг нараад бол одоо тул одоо чи ямар хөдлөл байна даа өнөөдөр одоо чи гэлээ олоод тэгэхэд нэмээд олоод хүн чад гэр барьчихна. Аа, тэднээ санаа тийм үү? Тэгээд оноо омратын цанны орооны энэ гэрийг л омратын цанны орооны барьчихсан гэрэ. Миний хотод байх өмнө гэр болгоо. Тэгвэр нэг лоо нутаг дээр өмнө гэр болгоо. Омратын цанны орооны барьчихсан гэрэ. Тэгээд бас л тэр бас л яранг тэднээ байрсан гэдэг таны бас санаа байл уу гэдэг тийм үү? Тийм ээ байна. Одоо төвний тэднээ санаа бол одоо энэ хүн бол өвтөр өсдөг хүн шээ. Тэгээд аяндаа нь өсдөг хүн мал одоо юм уу? Одоо чи бол ямар төрөлд байна? Одоо би одоо жишээ нь авдаа монгол нэг нэг сайхан нэг шингэр барьт. Суулгаад нэг басхаяа. 90 хэдэн настай чи амар гоо. Өндөр настай байгаа шүү. Аа. Та тэгвэл одоо аавынхаа хэдийн насан дараа гарсан хүм бай. Одоо и аав нь 94 та өнөө жил чинь би 60. 60 хүрч юу? Яг өнөө жил 60 шүү. Тийм ахаар 60 шүү. 60 шүү гэдэг яг танай эмлэг дээр байцаас 30 гэдэн настай хүмээ сагаад. Тийм ээ миний нөө дотоод өргөтний бол байтгаад бол мөн 30 гэдэн насны өргөтнээ хөмжөө байм гэж. Аа. Яг танай ярьж барахаас өлгөр бүр тийм шиг байна шүү дээ. 60 хүрч юу? Миний өнөө төдөл үн байтгаад бол үн тэмээ. Аа. Нэг л өвчнгөө. Тэр одоо миний хөл бэнди. Энэ бол одоо чи таамаглаж байна. А хөл бэ туу. Хөл бэ туу. Уулын та 20 наснаас тэр бэ туу боллоо гэдэг нь 20 насны дараа алах гэтан төвөгч гэж юм. Хай мөн 20 үр үгүй. Тэгвэл таны ус дээр одоо би нэг хэсэг тэлүүс дээр үсэн тань. Тэр их дорн дуу юу болов гэх юм. Ахаа хэрний нэг юм жарах гэж тань гараа. Оо. Тийм үү. Энэ үнэ. Тэр бөмбөг орчхоо тэр нь маш их наа. Мөгднээ. Хүүхнээ тэр янгуу. Я не знаю, что это было.